За 726 болохоро бид нарт нэг юм дурын ABC гурвалж өгөөд тэгээ би өнцгийн бисектрис би өнцгийн бисектрис гэдэг нь өнцгөө таллан хасагдлж байгаа. Тэгээ бисектрис нь BD бол дараах харьцангийн аль нь үнэн бэ гэж хэрэв гурвалжны одоо B2-оос бисектрис татаад бисектрис татвал бисектрисийн чанараар яадаг вэ хэрэг B хажуудлыг нь A дээр тарцуулсаарцаа BC хажуудлыг нь C дээр тарцуулсантай тэнцвэдэг. За бисэрсэн чанараар чи би AB-г A дээр хуваасна. BC хажуудлыг нь DC хажуудлалд хуваасна тэнцвэ. За тэгвэл энийг энэ зүгээр бүгдээр ажиллах юм байна гэсэн үг байна. За тэгэхээр нөгөө талаас бас ингэж болно. Одоо би энд багтаад байна. Тэгэхээр би AB-г үржилэн шишээ хуваач. Тэгэхээр үргэлж ингэж харагдана. BC-г хуваах нь AB. Тэгээд DC минь энд хуваагдчих шв. Ишээ гарахаар үржих. Энд орчин хуваах нь AD. За тэгэхээр нөгөө талаас бас ингэ юу гэж тайлбарлах вэ гэхээр BC хажуудлыг нь AB хажуудлаар тарцуулсан нь DC хуваагдчих байгаа нэс хуваас бас тэрс энийг энд хуваастаа зөвчсөн юм шиг. Энийг юм гэхэд гаргацгаа шв. Тэгэхээр зөв хариу арахны. За дахиад санаад тэ бүгд бисцэсл юм бол энэ хажуудлын энд хуваасна. Энэ хажуудлыг энд харьцуулснаа тэнцвэдэг. Нэг бас өөрөөр юу гэж хэлэх вэ? BC хажуудлыг нь AB хажуудлалд хуваасна. DC хуваагдчих хэсгийг AD харьцуулснаа бас тэнцвэдэг байна. За 727. За мөн адилхан M үндсгийн бисектрис M-ийн хувьд дараах чанаруудын аль нь бэлэх вэ гэж. За тэгэхээр эндээс M1-ийг M-к тарцуулсан гэхээр хараадах бүгдээ M1-ийг за энэ болохоор бистэрсэн чанар дээр болохоор M1-ийг харьцах нь M-к гэж юм сэхнийлж бол байхгүй. За тэгэхээр би M-ийг авталсан юм дээр ингэ хасч. За дараа нь энийг харъя. MR-ийг M-к тарцуулсан NR-ийг к тарцуулсан. За тэгэхээр зөв хариу нь энэ байна. За миний өмнөх хадлагын дээр ирсэн дээр ирсэн байгаач M-ээр хажуудлыг M-к хажуудлалд хуваасна. N-аар хуваагдсан хэсгийг нь N-кад хуваагдсан тарцуулсантай тэнцвэ. Тэгэхээр зөв хариу нь энэ C байх нэ. За дараа тэгшинс гурвалжны хувьд дараах харьцангийн амт нь бэлэх вэ гэж. За шил энэ дээр харъя. За альфа үндсгийн танкс гэдэг бол энэ танкс гэдэг бол эсрэг катиг налсан кат нь. Тэгэхээр BC-г хуваах нь AC. Өөрөөр танкс альфа гэдэг бол A-г хуваах нь B. Тэгээд би эндээс A-г болохоор иш үржүүлэхээр B-г үржих нь танкс альфа гэхээр энэ тодлооч. За тэгэхээр энэ болохоор A тэнцүү гэсэн чинь B тэнцүү явж тэгэхээр энэ бас биш. За одоо бит үндсгийн танкс гэж юм дээр. За бит та үндсгийн танкс гэдэг бол энэ үндсгийн танкс гэдэг бол эсрэг каттиг насан кат. Өөрөөр бэг хуваах нь А. За эндээс бэг болохоор ишийг үржүүлэхээр А-г үржих нь танкс бит та. Тэгэхээр зөв хариу нь С-эр байна нэ. За та муу атхан төгсөнд гурлын дээр дараах харьцангийн аль нь бэлэх вэ гэж. За энийг бүгдээр харъя. Бета үндсгийн косинус гэдэг бол энэ үндсгийн косинус гэдэг бол налж байгаа каттийн катинус байна. А синус гэсэн бол эсрэг каттийн катинус байна. За тэгэхээр бета үндсгийн косинус учраас налж байгаа кат аг цэд байна. Тэгэхээр ага болохоор иш үржүүлэхээр цэг үрч косинус бета та. Тэгэхээр ихнийх нь бодлоож тарах нэ. За косинус бета тэр энэ бас биш үү те. За одоо синус бета оч. Бета үндсгийн синус гэдэг бол эсрэг катиг кипнус байна. Бол бэг хуваах нь ц. Эндээс бэг болохоор ишээ үржүүлдэлээ. Цэг үрчин синус бета. За тэгэхээр манай хариу нь энэ байна. За 730 энэ хоёр гурвалж мань хоорондоо төсөөд өгч. Тэгвэл энэ энэ катуудын утга нь бүтэн өгдөөд талбай харьцыг нолоо гэж байна. За тэгэхэд төсөөтэй гэхээр юу гэсэн үг вэ? Энэ хоёр босоо онцгой юм чинь тэнцүү. За тэгээд
энэ 13 энэ 12 гэдэг чинь яг энэ өнцгийн эсрэг татна нуугийн өнцөг өнцгийн эсрэг татсан харьцаа манай төсөн харьцаалдаг тийм. Тэгэхээр А-Б-г А-1 Б-1 харьцуулахаар 12-ыг бахран 3 чинь төсөн харьцаа 4 юм байна. 4 дахин 5 юм байна. 3-ны бүх талууд нь нуугийн талбайсаа 4 дахин 5. За тэгвэл А-Б-C 3-ны талбайг нөгөө А-1 Б-1 C3-т харьцуулсан харьцаа манай энэ төсөн харьцааных нь квадрат. Тэгэхээр 16 дахин 5 байна гэсэн үг. За энд байдлын нэр болж төсөлтэй гэж хэлсэн байна. Тэгээд талуудынх нь харьц талууд нь өгдөг талбай харьцааг нь болно. За тэгэхээр эндээс бас энэ нэр болж төсөлтэй гэдэг чинь юу гэсэн үг гэхээр өнцөг А өнцөг C адилхан гэсэн. Дараа нь өнцөг Б өнцөг Д адилхан гэсэн. Тэгэхээр үлдсэн энэ өнцөг нь хоорондоо тэнцвэр шүү гэдэг энэ харьцаанаас нь гарч байна. За тэгвэл энэ нэр болж төсөлтэй юм бол АБ талыг нь харгалзах CD тал харьцуулъя. R-ийг тав харьцуулахаар 2 гэхээр 2 дахин том юм байна. Тэгвэл ABC 3-ны талбайг CDE 3-ны талбайд харьцаа. Манай энэ төсөн коэффициентийнх нь квадрат буюу 4 дахин том ахна. За ингээд тойрогт 2 огтлогч татсан юм байна. Тэгээд BD ном нь 30. BD ном нь 30, CE ном нь 70 градус гинэ. За тэгээд CAE өнцгийн хэмжээг болохоор гэж. За тэгэхээр тойргийн гадна арайтай өнцгийн хэмжээг болохдоо за би энэ альбан өнцгийн хэмжээг болохдоо CE номаас BD номыг хасаад хоёрт хассан. Бас надад CE ном маань 70 градус, BD ном маань 30 градус гэж өгсөн юм байна. Тэгээд хоёрт хахаар гэрцэхнэ. C ном гэдэг нь юу гэж гэж төв өнцгөр хэмжигдэн ном. Энэ өнцөг 70 градус үг. А BD ном гэдэг нь болохоор бас төв өнцгөр хэмжигдэн буюу яг энэ өнцөг 30 градус шүү гэсэн үг. За одоо тойргийн дотор хариутай өнцөг байна. Тэгээд AEB өнцгийг бүтээр олох гэж байгаа юм байна. Тэгээд бид нарт AB ном гэхэд энэ ном маань 70 градус гэгцэн, CD ном маань 30 градус. Тэгээ альфа өнцгийг олвол дотор хариутай өнцгийн хувьд АБ номын хэмжээ дээр СД номын хэмжээг нэмээд хоёрт хассан гэсэн. Тэгэхээр АБ ном мандал СД ном маань 30 градус байх нь хоёр. Тэгэхээр 50 градустай тэнцвэр байх нэ. За 734 АБ СД дөрвөн өнцөг тойрогт багтсан дараах тэнцвэрүүдийн аль нь үнэн бэ гэж хэрвээ тойрог багтсан юм бол энэ өнцгийн хэмжээг бета гэвэл энэ өнцгийн хэмжээ нь 180 см бета. Эсрэг өнцгүүдийн нийтвэр нь 180 гэдэг. За яагаад гэвэл бүгдээрээ за энэ гаргалч. За хэрвээ одоо энэ ном буюу манай багцсан энэ ном багцсан 180 см бета гэж төв өнцгөнд хүнээс 2 дахин гэхээр энэ өнцөг маань 360-аас хасах нь 2 бета. За дараа нь энэ бэттэй онц маань энэ номд багцсан онцөг төв онцөнд хүнээс 2 дахин гэхээр энэ 2 бэттэй. За тэнгууд энийг нэмээд яг 360 градус авц. За тэгэхээр одоо би энд эсрэг онцөд нийтвэр 180 юм ба штэ. Тэр онцөг А дээр онцөг Б нэмсэн. За энэ бол тохиромж байна. Онцөг А дээр онцөг С нэмсэж байгаа хэвээр. За энэ юм тий. Д. За яасан гэсэн чинь өнцөг А дээр өнцөг С нэмэхээр 180, өнцөг Б дээр өнцөг Д нэмэхээр 180. Хоёулаа нийлбэр нь 180 учраас энэ адилтгал үнэн байна. За 35 нь тойрогт ийм дөрвөн өнцөд багтсан дараах тестүүдийн аль нь бэлэх вэ гэж. Муу адилхан би өнцөг Э дээр өнцөг Э-ийг нэмэхээр 180. А муу адилхан өнцөг М дээр өнцөг К-г нэмэхээр 180. Эсрэг өнцөд нийлбэр нь 180. За одоо бүгд тэ харъя. За энэ болохоор ялгар гэж тий. Тэгэхээр одоо би энийг ингэж хэлж ш. Өнцөг L дээр өнцөг N-ийг нэмсэн. Өнцөг M дээр өнцөг K-г нэмсэн гэдэг. За тэгэхээр энийг ийшээ гаргаад өнцөг E-дээс хасах нь өнцөг M тэнцүү өнцөг K-гаас хасах нь өнцөг N гэсэн энэ хэрэг байна. За
өнцөг тэр миний хэл шиг харагдаад шв те. За 736 ABC гурвалжны BM өндөр. За манай энэ гурвалж маань мохонс гурвалж юм шв. Тэг B-роос өндөр болохоор AC талын өргөжлөлтэй буюу гадна талд нь байна. Өндрийн суурь нь M цэг AC C талын өргөжлөлтэй хашдгаа гэж. За AB 5 урттай, BC 8 урттай, BM 4 урттай юм бол бүтэргч нь AC талын өртэй болоо гэж. За тэгэхээр бүгдрэ энийг олж чадна. За энийг AC-ийг хэрэгч энийг бас олж чадна. Энэ X-ийн ирэг олж чадна. Тэгээл хасч. За хамгийн эхлээд бүгдрэ энэ жижигхэн гурвалж нэрээ бифаг орчиж. За X маань cat учраас cat-ийн квадрат нь cat-ийн квадратаас нөгөө cat-ийн квадратаас. Тэгэхээр 9 болоод манай X цай маань 3 юм байна. За одоо бүгд том гурвалж нэр X дээр нэмэх нь Y-ийн квадрат нь cat-ийн квадрат нь 8 гипносийн квадратаас нөгөө cat 4-ийн квадратыг хасна гэсэн. Тэгэхээр 64-өөс нь 16 буюу 48 байна. За тэгэхээр манай X дээр нэмэх нь Y-ийг маань 3-ны тал учраас нэмэх гарна. 48 маань 16-аа 33 буюу 4 яцгад 3. За эндээс Y-ийг олохоор 4 яцгад 3 X-ээ хасаад 40. 4 яцгад 3-аас нь 3 буюу B. За ABC гурсны BK өндрийн суурь K, C талын өргөлтөөр холцсон. Тэгэхээр AB маань 4 гээд өгчөж, BC маань 5 гээд өгсөн байна. BM нь 3. Айн BK гэсэн баха. За BK 3 бол бүтэргийн гин AC талын өртөг болоорой гэж. За тэгээд өмнөдөг адилхан гэж. Тэгэхлээр бүгдээ жижигхэн гурчныг бүгөрчөд X олоод багш тээ. Тэгэхээр x-ийн квадрат гэдэг бол 4-ийн квадратаас 3-ийн квадратыг хасна гэсэн. 16-аас 9-ийг хасаад 7. Тэгэхээр манай x маань язгуур 7. За дараа нь x дээр нэмэх нь y cat-ийн квадрат бол cat-ноос 5-ийн квадратаас cat-д 3-ийн квадратыг хасна гэсэн. Тэр 25-аас 9-ийг хасаар 16 болоод тэгвэл манай x дээр нэмэх нь y маань 4 биш. Тэгээ би эрэг олохдоо 4-өөс хасгана язгуур 7. Тэгээ энэ ахна. За би энд язгуур гарахтаа нөгөө x эрэг маань талын урт эрэг тавчаас квадрат нь 16 гэхэд нэг 4 гарч байгаа шүү дээ. Аа зөвөр айл бүрийн чиглэл бүтэр индекстэй бодвол x нь миний ер нь хасах 4 бас байж болох юм шүү дээ. За 738 нь тэгшинцийн 2 орой нь ийм координаттай. Тэгэхээр за тэгэхээр хасах 3 ба 0 нэмэх 3 ба 0 үлдсэн 2 нь энэ парабол дээр оршдог гэнэ. За энэ маань доош харсан парабол байна. 0 ба хас 17 гэсэн оройтой. Син хэлхийг болохоор ямар ч хэлсэн 4-өөс их тоогоор өгдөлцдөг юм өгдөлцдөг үгүй юу нэг иймэрхүү парабол. За тэгээд үлдсэн 2 нь энэ дээр оршдог гэхээр ийм тэгшинц төсөх шүү дээ. Тэгээд тэгшинц зөвхөн диагонал үртик болох гэж байна. За тэгэхээр одоо би 3-ыг орлуулвал тэгвэл функцтэй x-ийн хананд 3-ийг тавьхаар 17-оос нь 9 буюу 8. Тэр маань манай энэ AC-ийн 2 дахь координат буюу тэгшин зүтэн энэ тал нь 8 гэсэн үг. За энэ болохоор 3 3 уртаа хэмжин 6 гэсэн үг тий. Тэгээ бүгдээрээ энэ тэгшин зүтэн диагоналыг авах нэ. За тэгэхээр нэг диагонал гэж. Диагонал маань юу болох вэ гэсэн чинь 8-ийн квадрат дээр 6-ийн квадратыг нэмээд зурхстай зүг буюу 10 урттай байх нэ. За энэ мандалхан манай тэгшин цэгтийн 2 орой нь хасах язгууд 3 ба нэмэх язгууд 3 гэсэн зэгтэр оройтой. За тэгээд нөгөө 2 орой нь энэ парабол дээр оршдог. За энэ манд доош харсан парабол нь оройн цэг нь 0 ба 5 гэсэн зэгтэр оройтой. За тэгэхээр энэ зэгтэр оройтой ийм парабол байх нэ. За тэгэхээр одоо бүгд энд чинь тэгшин цэгт үсгэж чи. Тэгээ цэг А гээд А цэгийн координат болгонд л X-ийн хананд язгууд 3-ийг тавьхад хасах язгууд 3-ийн квадрат чинь 3 нэмэх нь 5. Тэгэхээр 2 урттай. Энэ маань 2 урттай. Энэ маань 2 урттай. Тэгээд тэгшин цэгийн диагонал болох гэж байгаа. За энэ диагонал. Тэгэхээр энэ зам нь болох нь юу вэ гэсэн чинь 2 язгууд 3 урттай. За тэгээд 90 градусын пифагордод диагонал болчих.
2-ын квадрат нөгөө диагонал талх 1-ийн квадратын нэмсэн 4-дээ нэмэх нь 4-ийг 33 буюу 16. Эндээс диагоналаа болохоор 4-өртөө диагонал тавьчээ. За ийм гурвалжинд A1, B1, AB нь параллел шүү гэж. Тэгээд AB нь AB1-ээс 3 дахин их гинэ. Энийг x-гөл энэ маань 3 дахин их юм байна. За тэгэхээр энэ юу гэсэн үг хэрэг параллел учраас энэ өнцөг энтэй адилхан, энэ өнцөг маань энтэй адилхан, c өнцөг нь ерхий юм чи хоёуланд нь байгаа учраас тэнцүү. Тэгэхээр энд A-а гурвалжин A1, C1-ийг маань төсөөтэй гурвалжин AC-б өнцгүүд нь тэнцүү учраас энэ хоёр гурвалжин төсөөтэй. За төсөөтэй бол би төсөөний коэффициент нь олж чадсан шүү дээ. Энэ том гурвалжны AB талыг нөгөө гурвалжны A1, B1 тал тарцуулсан харьцаа нь 3 шүү гэдэг өгч. За тэгвэл би одоо олох гэдэг юм. B1 B хэрийн зайг CB1 тарцуулсан харьцаа болох гэдэг юм байна шүү дээ. За тэгвэл одоо би том гурвалжны хажуу тал CB-г том гурвалжны харьцаа хажуу тал CB-ийг тарцуулсан харьцаа нь төсөө харьцаагаар бас 3 гэдэг юм бидэж байгаа. Тэгэхээр эндээс манай CB маань 3-ийг хүрчих нь CB-ийг юм шиг. Тэгэхээр би одоо CB-ийг нэг эргээд авчвал CB маань 3 эргэлж тарах нь. За тэгэхээр зурган дээр илэрхийлвэл энэ эргэх юм бол бүтнээр 3 эргэх юм бол энэ зай маань 2 эргэх юм шиг. Тэгээд миний олгож байгаа B1 B-г CB-ийг тарцуулсан харьцаад бол BB-ийг нь 2 эргэх, CB-ийг нь эргэх юм чинь 2-ыг харьцах нэг байх нь. За энд за мөн адилхан параллел. За тэгэхээр параллел юм бол энэ өнцөг энтэй адилхан, энэ өнцөг энтэй адилхан. Тэгэхээр төсөөтэй гурвалжин гэсэн үг. A1 B1-ийг AB тарцуулсан харьцаа нь 2-ыг харьцах нь 5 учраас A1 B1-ийг AB тарцуулсан харьцаа нь 2-ыг харьцах нь 5 юм бол дээдлийн гурвалжны хажуу тал CA1-ийг том гурвалжны хажуу тал CA тарцуулсан харьцаа нь бас 2-ыг хэрцэн тав. Тэгвэл би эндээс CA1-ийг нь бол 2 хэсэг юм бол CA-а 5 хэсэг гэдэг харьцуулах юм байна тий. За тэгэхээр өөрөөр хэлбэл бүгдээрээ энийг нь 2 хэсэг гэвэл бүтнээр ингээд 5 хэсэг юм бол энэ зай маань 3 хэсэг юм шиг. Тэгэд A1 A-г CA-аг тарцуулсан харьцаа бол A1 A-нь 3 хэсэг, CA-1 нь болохоор 2 хэсэг буюу 3-ыг харьцах нь 2-гээд 120 гэх нэ. За 742. За шагааг нэг удаа орхиход хон бос үзэгдлийн магадлалыг p. Тэгвэл шагааг 3 удаа орхих туршилтанд ядаж нэг удаа хон бох. За 3 удаа хахад ядаж нэг удаа хон бох гэхэр юу гэсэн үг хэрэг би огт хон бох гэж хэлж. За эхний удаа хэлээ. Хон бох магадлал нь p юм чинь хон бох гох үзэгдэл нэгээс хон бэ. Эсрэг үзэгдэл зайн мөн хонь бохгүй босонгүй дахиад хонь босонгүй. Тэгэхээр 3 удаа явах нэг ч хонь бохгүй юм. Тэгээ би бүх бүтэн модлаас авсаар үлдсэн ядчих нэг хонь болно гэсэн. Тэгэхээр 120 гэнэх нэ. За шагаа ороход ямаа бох үзэгдлийн магадлал p гэж 2 удаа ороход ядаж нэг ямаа бох. Ядаж л нэг ямаа бох хэрэгтэй нэ. Тэгвэл би нэгээс огт ямаа бохгүй л басч. Ямаа бух нь пэм чинь ямаа буухгүй нэгээс юм бэ. Дахиад хайлаа ямаа босохгүй. Энэ бол ямаа огт босохгүй. Тэгээ нэгээс энийг хасахаар ямаа ядаж нэг удаа хамгаалгач нэ гэсэн үг. За. За 740. За энэ дугуйл бүр дахиад татгдсан юм шиг байна. А сурагч байх магадлал 0.8, а Б сурагч байх магадлал 0.7. Тэгвэл А сурагч байгаа оноод Б сурагч оноогүй байх магадлалтай бол. Тэгэхээр А сурагч байгаа оноод А Б сурагч байгаа оноогүй эсрэг үзэгдлийг олох юм байна шүү дээ. Тэгэхээр нэгдүгээр А сурагч олох магадлал 0.8, Б сурагч оноогүй юм чинь олох магадлал 0.7 чинь олохгүй байх нэгээс хасаад 0.3 гэсэн. Тэр үржилдээд 0.24 энэ. За дараа нь А сурагч байгаа онохны Б онохны Б сурагч байгаа оноод А сурагч оноогүй байх. Өөрөвл Б сурагч байгаа оноод харин манай А сурагч байгаа оноогүй эсвэл үзэгдэл гэж.
За B-н анх магадлал 0.7 байна. А-н анх магадлал 0.8 чинь анх хувь байх нь 0.2. Тэгэхээр 0.14 энэ хариулт нь. За энэ илэр хэдэс эрхи өвчтгүн хаалтнаас гарах гэж байна. 15 22 маа нэгэн зэрэг хуваагдах хамгийн их эрхи хуваагч нь 5. За x-ийн 2 x-ийн 1 юм чи x-ийн 1 y-ийн 1 хоёулын давамч нь хамгийн бага нь y-ийн 1-ийг хаалтнаас гаргач. За одоо энийг хуваагаад үлдсэн дэх гэдэг штэ. 15-ыг 5 тухаар 3, x-ийн 2-ийг x-ийн 1 тухаар x, y-гүүд нь хураагаад байх болчихно. За 25-ыг хураачаар 5 болоод x-ийг хураач юм чи энэ гарах нэ. Тэгэхээр зөв хариу нь энэ. За дараа нь эрхийн өвчтгүн ийм байх эхний 3 гишүүн нийлбэр болгоч. Эрхийн гишүүн тамиан. За энэ яа нэгийг тавлаа. Тэгээ манай 1-р гишүүн гараад. 1-р гишүүн маань 6. За энэ яа 2-ыг тавлаа. 2-р гишүүн гараад. Тэгэхээр энэ маань 8. Энэ яа 3-ыг тавлаа. 3-р гишүүн гараад. Тэгээ 6 дээр ирмэд 10. Тэгэд эхний 3 гишүүний нийлбэрийг олоорой. Тэгэхээр энэ 3-ыг нэмээд олчно гэсэн 14-ийн нийлбэр нь. За аль нь энэ функцийн график дээр орших вэ гэж байна. За энийг бол би орлуулж үзэхээс л харахгүй тий. За тэгэхээр би одоо y-ийн онд 2-ыг тавиад x-ийн орнд 1-ийг тавиад үзэх нь шүү дээ. За энэ үнэн байна. Энэ л оршиж байна. За дараах нь бас харуулчих. y-г 1 x-ийн орнд 2-ыг тавилаа. Тэгэхээр 8-аас 4-ийг санаг гарахгүй. Тэгэхээр оршихгүй байна. За эхний хариу шууд зөв байсан байна. За энэ дэгштийн шидийг олоорой гэж. За 4x-ийг урагшаагаарлаа хасах нь 4x, нэмэх 8-аа шаардлаа хасах 8, хасахаар 7x, хасахаар 14, хасахаар 14 7 тавахаар хасах 2 буюу зөв хариу энэ байна.